За тогтоолын төсөл дээр нэмэх нэг санал байна. Монгол Улсын ерөнхийлөгчөөс одоо 2019 оны төсөвт бас анхаарал хандуулаач гэж ирүүлсэн саналтай холбогдуулан нэмч нэг саналыг оруулмаар байна. За 1990 оноос өмнө манай улсын малын 2.5 сая байсан. Одоо 80 сая толгой мал төрсөн. Тийм учраас багадаа 3 аж үйлдвэрийн кандидаттай болох шаардлага байна. 160 гаруй мянган ажилсаг малчин өрх жил бүр үйлдвэрлэдэг, ургадаг баялаг болох мал аж ахуйн гаралтай түүхий эдэ боловсруулж, экспортлох үйлдвэрийг аймаг бүрт барьж байгуулснаар эдийн засагт өсрөнгөө хөгжил авч ирж, ажлын байрны тоог огцом нэмж, эдийн засгийн тусгаар тогтмолоо бэхжүүлэх чиглэлээр тодорхой амжилтанд хүрнэ. Тийм учраас хөдөө аж ахуйн экспортоо харьцуулахад уулуурхан экспорт нь ухтаг шавхтаг баялаг учраас тогтвортой хөгжил, тогтвортой удаан хугацааны ажлын байр би болох хэрэгтэй байна гэд ийм саналыг ирүүлсэн. За ингээд энэ саналыг одоо тогтоолын төсөлтөө оруулъя гэсэн ийм саналтай байна. Саналын томьёолоо би танилцуулъя. Нэгдүгээрт экспортод чиглэсэн хөдөө аж ахуйн бүтээгдэхүүний үйлдвэрүүдийг барьж байгуулах төрийн бодлогыг хэрэгжүүлэхэд шаарддаг хөрөнгийн их үйлсүүрийг бүрдүүлэх талаар судлаж холбогдох хууль тогтоомжид өөрчлөлт оруулах саналаа улсын их хурлд танилцуулах гэсэн ийм саналыг гаргаж байна. Яг засгийн газарт ийм л чиглэл өгж байна одоо.